За, сайн байцгаана уу? Хис шоу Монголиад үйлчилдэг Цэндаюш пастор байна. Өнөөдөр би та бүхэндээ ахлах дунд хүүхдүүдийн христч боловсролын хөтөлбөр Хис шоу Монголиа High Teens-ийн талаар та бүхэндээ танилцуулъя. High Teens энэ яг юу гэсэн үг юм бол? High гэх үгэнд дээд түвшний, өндөр гэсэн утга багтсан шүү дээ. Тийм ч учраас ахлах дунд ангийн буюу өсвөр насны хүүхдэд зориулсан христч боловсролын хөтөлбөрийн нэр болсон. За, мөн хай гэх утганд дээд түвшинд хүртлээ өснө гэсэн утга агуулгадаг учраас Бурхан руу улам ойртож Христийн бялхам дүүрэнд хүртлээ итгэлээр өсөхийг гол зорилгоо болгосон христч хөтөлбөр юм аа. За, High Teens ахлах дунд ангийн хүүхдүүдийн христч боловсролын хөтөлбөрийнхөө онцлогийг хамтдаа харцгаая. За, тус одоо хөтөлбөрт маань анхан шатны, дунд шатны, ахисан шатны гэсэн шат дараалсан христч боловсрол мөн сургаал номлол ба түүнд тохирсон өнгө дүрсний илэрхийлэмж бүхий одоо мөргөлийн цогц хөтөлбөр, сургаал, PPT-ний одоо бэлдэц мөн багшийн болон хүүхдийн гарын авлага багтсан байгаа. За, High Teens гэдэг хөтөлбөр маань яг л блокийг дээр дээр нь тавиад үрж байгаатай адилхан бидний итгэл Христийн бялхам дүүрэндээ ахисан шатаар бага багаар өсөхийг бид нар зорилгоо болгосон. Мөн энэхүү хөтөлбөрт маань чуулганы хуанлийн дагуу Библид гардаг христчин баярууд бас багтсан байгаа. За, тэн дээрээс дурдах юм бол Лент ба дахин амилалтын баяр, ургацын баяр ба талархлын баяр, мөн хүлээлт ба мэндэлсний баярыг за энэ High Teens-ийн номон дотор буй одоо тус бүрийн одоо хөтөлбөрөөс та бүхэн маань харах боломжтой. За, Хиш шоу Монголиагаас өмнөх 2 жилийн хугацаанд гаргасан хүүхдийн цуглааны мөргөлийн цогц хөтөлбөр маань Библийг системтэйгээр дэс дараалалтайгаар сурахдаа Бурхны хаанчлал гэсэн өнцгөөр хүүхдийн гарын авлага болон багшийн гарын авлагаа одоо тэрлэж бичээд тийнхүү суралцсан бол за 3 жилийн Хис шоу Монголиа High Teens хөтөлбөр маань сэдэвчилсэн агуулга бүхий одоо Библийн түүхийг за хүүхдүүдийн зүрхийг зүрх сэтгэлийг нээж за ойн тоонд нь одоо тогтох нарратив түүх өгүүлэх аргаар бичигдсэн одоо ийм онцлогтой байгаа. За, өсвөр насны хүүхдүүд маань зүгийн балнаас амттай Бурхны үгийг улам илүүтэйгээр зүрх сэтгэлдээ оруулах мөн түүний үгийн дагуу амьдрахын тулд High Teens хөтөлбөр маань за дараах дөрвөн шатлалтайгаар сурах багшийн болон хүүхдийн сурах хүчгээ гаргасан байгаа. За, нэгдүгээрт за Христ итгэлийн суурийг бид нар авч үзэх болно. За, хоёрдугаарт тэр суурин дээрээ тулгуурлан бат бөхөөр Христч амьдралын талаар бид нар авч үзэх болно. Мэдээж бидний итгэлийн амьдралаас юу маш чухал байр суурийг эзэлдэг Бурхны үг, Библийн талаарх одоо теологийн мэдлэг буюу Библид суурилсан мэдлэг мөн гурав дахь номон дээр авч одоо өгүүлэгдэх болно. За, харин хамгийн сүүлчийн одоо номон дээр маань дэлхий доторх Христ итгэл өөрсдийнхөө хүрээг тэлж их дэлхийг хайрлаж хүмүүст улам илүү одоо нөлөө үзүүлэх Христч хүмүүсийг бэлдэх зорилготойгоор номоо бид нар бичиж байна. За, тэгвэл цөмөөрөө хамтдаа хүүхдийн болон багшийн гарын авлагатайгаа танилцацгаая. За, хүүхдийн гарын авлага маань за 13 7 хоног бүхий Христч боловсролын суурь мэдлэгийг өгөх за дөрвөн номноос бүрдсэн байгаа бөгөөд за энэ дээр бол эхний ном харагдаж байна. За, хүүхдийн гарын авлага маань нийтдээ 3 хуудас буюу 6 одоо нүүрнээс бүрдсэн байгаа. За, эхний нүүрэн дээрээ бид нар сэдэвчилсэн агуулга бүхий Христ итгэлийн талаарх одоо асуумж ба мэдлэг. За, мөн түүн дээр тулгуурласан одоо сургаал номлол за мөн хүүхдүүд маань сургаалаа бичиж одоо тийм ээ тэмдэглэх зай. За, хоёрдугаарт нь сэдэвчилсэн агуулгаа улам бүр хамтдаа ангийн цаг болон найз нөхөд багш нартайгаа одоо хуваалцах нарратив түүх өгүүлэх аргаар бичигдсэн одоо хэсэг. За, гурав дахь одоо хэсэг маань одоо өдөр тутамдаа чимээгүй цаг хийх одоо ийм байдалтайгаар нийтдээ 6 нүүр буюу 3 хуудастайгаар бичигдсэн байгаа. За, харин багшийн маань гарын авлага маань за хүүхдүүдэд заасан сэдэвчилсэн болон одоо тийм ээ Библийн дагуух агуулгыг нэг дор харж болохуйцаар хамтдаа бичигдсэн төдийгүй за хүүхдүүдтэйгээ хамтдаа чимээгүй цаг хийж мөн улмаар өөрөө багш маань чимээгүй цагаа хийх давхар одоо багшийн чимээгүй цагийн хөтөлмөж бас энэ дээр хөтөч бас энэ дээр өгөгдсөн байгаа. Мөн багш хүнд хэрэгцээтэй за хурлын тэмдэглэл ирц ч гэсэн одоо тус одоо номонд маань багтсан байж байгаа.. За, өнгөрсөн 2 жилийн хугацаанд хүүхдийн цуглааны мөргөлийн цогц хөтөлбөр явуулж байхад маань за маш олон цуглаанаас өсвөрийн одоо ийм хөтөлбөр байна уу гэж асууж байсан. Харин бид нар та бүхэндээ одоо Хийс Шоу Mongolia High Teens одоо өсвөрийн 3 жилийн цогц хөтөлбөрийг одоо ийнхүү танилцуулж байна. Тэгээ та бүхэн маань хүүхдүүд маань бурхан руу улам ойртож, бурханы үгэн дотор итгэлээр өсөхөд одоо хөтлөх, бас туслах, мөн зааварчлах танд хэрэгтэй манай High Teens одоо өсвөрийн хөтөлбөрийг сонгоорой гэж уриалж байна. За, ингээд та бүхэндээ баярлалаа.